Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ. Нийслэлийн нийтийн дээвэр дүүжин замын тээврийг нэвтрүүлэх төслийг бүгд найрамд Франц улсын 60.7 сая еврогийн зээлийн хүрээнд хэрэгжүүлэхээр Францын талтаа тохиролцоод байна. Төслийн хүрээнд дараа хоёр чиглэлээр дүүжин замын шугамыг барьж ашиглалтанд оруулна. 1. Баян хошуу ханы материалын 3 ханы материал 3-4-р хорлын эцс чиглэлээр чиглэлд 2. 7 буудал дарих сансрын тойрог чиглэлийн шугам. Бүгд найрамд Франц улсын засгийн газрын зээлийн нөхцөл нь 10,000-76%, зээлийн эргэн төлөлтийн хугацаа 40 жил, зээлийн үндсэн төлбөрөөс чөлөөлөгдөх хугацаа 12 жил, хөнгөлтийн түвшин 70% байна. Төслийн санхүүгийн хэлцээрийг 2020 оны 5-р сарын 12-ний өдөр байгуулсан бөгөөд уг хэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 8-р зүйлийн 8.12 цаасны дагуу улсын хурлаар заавал саяхан батлуулах шаардлагатай тул асуудлыг хэлцэн шийдвэрлэж өгөх хэрэгсэ. Баярлалаа. За, байнгын орооны санал төгөлтийг аюулгүй байдал гадаад болгын байнгын орооны гишүүн цогцолмаа гишүүн танилцуулна. Их засаг тань бас. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол улсын